Хүмүүстээ яг одоо манай Silver ажиллагаа их амжилттай үргэлжилж байна. Одоо бол Монгол IT Group-тэй үлдсэн ирсэн байна. За Монгол IT Group-ийнхэн маань бол application хийж байна, веб хийж байна, за интернет худалдаа гэл ингээл маш олон зүйлийг Монгол залуучууд маань өөрсдөө төвөггүй хийдэг болсон байна. За тэгэхээр мөн адилхан одоо манай Silver ажиллагаа үргэлжиж байгаа. За Турк улсад Европ стандартын дагуу үйлдвэрлэдэг гутлын арчилгааны бүтээгдэхүүн юм аа. За жишээлбэл энэ бүтээгдэхүүн бол элгэн гутлын цэвэрлэгч байгаа, шүршигч байгаа. Тэгээ та бүхэн бас амьдралдаа худалдаж авснаа таны бас алдахгүй зөв сонголт болох болов уу гэж ойлгож байгаа. За мөн одоо манай Silver ажиллагааны шилдэг оролцогчоор энэ удаагийн оролцогчоор шалгарах юм бол та Бээжин, Хөхөт, Утаа гүмбэнд хосоороо 7 хоног амрах эрхийн бичгийн эзэн болох юм. За тэгээд ингээд манай хоёр үзэгч маань одоо хоёр оролцогч маань оролцох бэлэн болсон маань танилцсан юм бэлээ? Хангай. Хангай. За хэм бэлээ? Мөнх болор. Та хоёр юу гэдэг вэ? А би IT-ний программист. Аа за за окей. За ингээд бэлэн үү те? 1 минутын хугацаанд алгасч болно. Маш хурдан тайлбарлаа шүү. За юу. 1 2 3 явлаа. Солонгос машин гэдэг. Toyota, Hyundai. За зөв. Камер Зургийн аппарат. камер юм. Аа, Canon. За зөв. 50 дараа. 20 секунд өнгөрч байна. Нэг өвөөтэй нэг механик Монгол гэдэг нэг. Өвөө нэг юм. Алгаслаа. Мессенжер амар ашигладаг байсан. Аа, WhatsApp. Аа, MySpace. Hi-Fi. Аа, монголчууд уу? MySpace. 20 секунд үлдэж байна. Instagram. Мессенжер гэдэг. Messenger. Аа, яг юм эс. Зөв. За яваарай. Спортын нэг брэнд. 10 секунд. Спортын брэнд яа? Nike. Аа, Nike, Adidas. Зөв. За. За тэгвэл миний суудаг компьютер. Аа, 5 iMac. 4 Macintosh. 3 Apple. 2 1 авлаа. За, Apple-ийг авсан. Apple-ийг авсан шүү. За ингээ нийтдээ та хоёр маань 5-ыг тааж 5-ыг үлдээлээ. За баярлалаа. За манай оролцогч маань сая бол 5-ыг тааж 5-ыг 5-ыг тааж 5-ыг үлдээсэн байна. За ингээд ямар ч байсан бол амжилттай оролцлоо. За ингээ дараагийн оролцогч орж байна. За өдрийн мэнд. За танилцсан хэм бэлээ? Отхон тогтох. За хэм бэлээ? За та хоёрын маань хэн нь тааж хэн нь одоо тайлбарлах вэ? За. За ингээд та хоёрт амжилт хүсье. 1 минутын хугацаанд одоо хамгийн олоныг таах юм бол таар шагналтай. За 1 2 3 явлаа. Сагсан мөнгө нөгөө Жордан тоглолт гэсэн байна. Chicago Bulls. За. Японы машины хамгийн алдартай Toyota. Сайн байна. Хурдан явж манай хоёр. наад чи нөгөө нэг өвгөн байдаг шүү дээ. Олон өвгөнтэй хамт байдаг. За алгасан. За хэрэг алгаслаа. Bill Gates-ийн үүсгэн байгуулсан. Microsoft. Зөв. Гутлын одоо нэг Ирландд байдаг шүү дээ. Тусалдаг юм лээ. Kangaroo. Алгаслаа. Coca-Cola-гийн нөгөө тийм Pepsi. За зөв байна. аа нөгөө кино эхлэхдээ нэг гэрэл асаад дээрээ нэг гэрэл асаад Pixar. киноны За. За 15 секунд. одоо компьютер хийдэг бас 10 секунд. биш ээ. Чип хийдэг. Чип. 5 секунд. Оны бас нэг машины брэнд. Цаг. За, Mazda байсан. За, түүний өмнө бол HP байлаа. За, мөн түүний өмнө бол одоо 20 дугаар зуун Fox кино компани байлаа. Silver гутлын тас байлаа. За, ингээ Kawasaki мотоциклын брэнд байсан. За, Playboy байсан шүү нөгөө өвгөнтэй чинь. За, баярлалаа. Ингээ манай хоёрууд нийтдээ дөрвийг таасан байна. За, баярлалаа. Дараагийн орч орж байна. За, та хоёр өөрсдөө сонгож байгаа нэгийг сонгох ёстой. За, өдрийн минь дүргий. За, хэн блэ? Анар. Анар за. Мөнхнаа. Мөнх нараа. За, та хоёрыг хэн таах юм? За би Та тайлбарлах уу те? Би тайлбар. Би Чи тайлбарлах уу те? За, чамд амжилт хүсье. За, энэ чинь байрлал. За, энэ зөв байна. За, ингээд 1 минутын хугацаанд хамгийн хурдныг таах юм бол би таар шагнал өгнө. За, удаж болохгүй. Сая бол нэг газар бас зөөр компьютер очиж чинь аа нөгөө аа гэсээр яваад цаг авцсан. Энд дэр яаж хэлж байгаа хэрэгтэй, тийм ээ? За, 1 2 3 харж байгаарай. би барьж байгаа. Аа, тэгэх юм уу? Ийш тэгвэл ингэж харуулах. Тэгвэл аа ингэж харуулах юм байна. За. Тэгэхээр үзэгчдээ дараагийн хоёр оролцогч маань ингэхүү эхлэхэд бэлэн боллоо. 1 2 3 э. Зургийн аппаратны Nikon, Canon. Nikon. Зөв авсан. Мэдээллийн Яхо, махо. За энийг авсан. спортын брэнд. Спорт Adidas, Nike. Зөв авсан. Гар утасны одоо дампуурч байгаа брэнд. Nike юу Nokia. За зөв байна. 30 секунд өнгөрч байна. Одоо бид нэр ямар компани болох вэ? Хайлтын системтэй. Google. Зөв байна. Авлаа. Дэлхийн хамгийн том франчайз сүлжээ хоолны. KFC. Түргэн хоол. Юу McDonald's. 20 секунд. Зөв авлаа. Ундаа улаан өнгөтэй. Pepsi, Cola. Авлаа. 15 секунд. Машины 4 цагиргатай. Машины Audi. Зөв байна. Авлаа. 10 секунд үлдэж байна. Гар утасны Apple-ийн эсрэг өрсөлдөгч. Samsung. Зөв байна. Машины Америк машин, том машин гэдэг. Ford. 2 1 дуусаа. Баяр хүргэе. Энийг тоолохгүй би. Одоо ингээд эхний хоёр оролцогч бол яг нэг нь бол 5-ыг даасан, нөгөөх нь бол 4-ийг таасан. За манай хоёр бол ийхүү. 9-ийг таалаа. Баяр хүргэе яа гэдэг. За ингээд хоёртой би гарын бэлгийг гардуулъя гэж бодож байна. За бид нар бол ийм зорилготой явж байгаа. Та бас Монгол одоо контент, Монгол одоо зүйлүүдийг гаргахын тулд хичээж байгаа хэл та. Тэгээ бидний хувьд бол хотоо сөрхөн байлгаасаа, хотын залуучууд бас сөрхөн гуталтай байгаасаа гэд. Бид ч оффис бас ажилладаг хүмүүс шиг сөрхөн гуталтай байх хэрэгтэй ер нь бол. Тийм учраас та хэдтэй бас би гутлын арчилгааны. За манай залуу бол харин бүр илгэн гутал өмсдөг юм байна. Энд бол ингээд илэг цэвэрлэгч чинь байгаа дотор нь за илгэний ингээд хүчгч нь байж байгаа. Ингээд шууд үрдгэнч байж байгаа. Бүгдээрээ байгаа. Тэгээ чам баяр хүргэе. Амжилт хүсье. За баярлалаа. За мөн бүсгүйдээ яг адилхан байдаг байгаа дотроо. Тэгээд амжилт хүсье. Эртний өндөр амжилт хүсье. Баярлалаа. Эрхэм үзэгчдээ манай нэвтрүүлэг маань энэхүү Монгол ID группээс үргэлжилж байна. Тэгээд тун удахгүй би танай офис дээр очих болно. Тэгээд та бүхэн бас гутлаа тослоод манай тэмцээнд оролцохыг хүсэж байвал ингээ хүлээж байгаарай. За тэгээд манайхтай холбогдохыг хүсэх юм бол Facebook-ийн Silver Brand page хуудсан дээрээс та бүхэн бас лайк дарж, share хийж манайх руу захидлавчаад манай дээрээ чиг ингэж хандаж болно. За ингээ маш баярлалаа. Удахгүй уулзцгаая.